энгийн болж байгаа. Тэгээд бид нар одоо энэ бэлмэр гэдэг зүйлийг маш одоо энгийн болох үүднээс одоо 48 гэдэг нэр өгөөд ямс орчуудын илдээ нүс унаатай болоод за ингээд энэ унаагаараа бид нар одоо энэ хүү одоо судлуур аяллыг хийж байгаа. Энэ нь одоо ямар одоо зорилготой вэ гэхээр одоо маш богино хугацаанд л одоо өдөртөө яваад иргэд бүх үр дүн одоо харагдана тийм ээ. Энэ хүү ажлын бас одоо гол ноён нурууг одоо манай төмөн жаргал маань төмөө маань одоо хийж гүйцэтгэж байгаа. Тэгээд зарим одоо хаашаа явсныг би бол үнэхээр мэдээгүй. Одоо ямар ус рууч явсныг мэдээгүй. Тэгээд нэг мэдсэн чинь 7 одоо явчихжээ. Тэгээд энэ хугацаанд одоо давхцсан тоогоороо баг 90 гаруй уран бүтээлчийг хамруулсан байна. Тэгэхээр одоо бид нар богино хугацаанд ямар олон уран бүтээлчийг хамруулж чадахгүй гэдгийг энэ ажлаараа одоо манай эд нөхд маань одоо сайн хийж гүйцэтгэлээ гэж бодож байна. Тэгээд энэ хүү хөлгийг маань барьж байгаа манай их болт одоо их жаргал гэдэг энэ залуучууд маань ирсэн байна. Одоо манай зурагч нартай маш найз нөхөд болцгоосон бахаа. Тэгээд энэ хүү аяг маань мэдээж одоо ингээд үүгээр зогсчихгүй. Энэ удаагийн явсан бүх одоо зураглууд бол энд үлдчихээ. Тэгээд бүтэн бүр маш том хэмжээний үзэсгэлэн одоо энэ дэрэгдэн гарсан байна. Энэ бол одоо энэ ажлын үр дүн гэж одоо би та бүхэнд бас хэлмээр байна. Тэгээд энэ хүү аялалд одоо бас оролцсон бүтээлийн энд тавьсан нийт уран бүтээлчид та бүхэндээ нийт орчуудынхаа өмнөөс ажлын адныхаа зүгээс бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлээ. Уран бүтээлээ маш өндөр амжилттай. За маш их баярлалаа. Дараахан ингэдэг ус аахгүй юу? Календар дээр автобус аваагүй хахад ингээд 70 ингээ хагасаа өдрийг дугуулад аялалд явъя шүү хүмээгээд тэг би гайхаад юу ч гар дээр байх нүдэн тарахдахгүй хахад яаж явах гээд байгаа юм бол гэсэн чинь би кодлж байгаад хийдийн түмээ гээд надад хэлжсэн өвчин санагдчихэв. За тэгээд баярлалаа. Мөн дээрэс нь дахуу салбарын маань салбраас маань уран бүтээлчдэрс манай зулаа ирсэн байна. Тэгээд энэхүү аялалд маш их дэмжлэг үзүүлсэн дахуу салбарынхандаа баярлалаа. За Сэлэн аймаг руу хайдад маань дэмжлэг үзүүлсэн Бадамэгч түүний хүүд бас баярлалаа. За энхүүш найдаа наашаа гараад энхүүш найзтай баярлалаа. Энэ олон мянган 5,000 км-ийг аяаргүйс орчуулж те аг хявтай 50 гэрт минь хөрвөд гисэн найзтай баярлалаа. Бүгдсэн чин сэтгэлээсээ дахин талархал илэрхийлээ. Тэгээд 48 цагийн маань хилийн хар гэдэг нэг гоё зүйл байгаад Дашкагийн маань хар гитарыг тэгж нэрлсэн. Тэгээд Дашкагаа урьж байна. Айдоны мэдчгээ өргөнэ. Маш олон ихтүүдэн дээр нь миний бие байсан. Тэгээд энэ олон зураач нартай энэ аяллыг ингээд хамт яваад тэндээсээ гоё олон уран бүтээлтэй ирээд тэр хүмүүстэй ийм гоё харилцаатай байна гэдэг надад үнэхээр сайхан байна. Тэгээд эцсийн үр дүн өнөөдөр ингээд үзэсгэлэн дээрээ хэдүүлээ уулзж байгаа. Тэгээ энэ уулзалтан дээр бүгд нэгэндээ айгүй дотн олцсон тийм сайхан байна. Тэгээд та бүхэндээ зориулаад Айдууны ихшгийн цэнгэр хадгаад дэлгийа. Жимсний дарс дүүргээ
За үзэгчлэн их аятайхан гоё үзэгсэн болсон байж тээ. Бас зохион байгуулалтын чих хан маныг нэнтэйсэн болгоод их гоё зохион байгуулсан байна. Түмэдээ их баярлалаа. Тэгээ би 24-48-аар Манчри хэд явсан шүү дээ. Бид нар нөгөө бороо утаа шороотой байгаад энийг хараад тэгээ Манчри хэдийн нэг ичүүд өөр нэг ичүүдтэй хоёр ичүүдээр олдсон. Их сайхан үзэгсэн болсон байна. Гоё байд юм байна. Давчхан чиглэе гэсэн бас түргэн хугацаанд хангалтсан гэхэд мундаг үзэгсэн болсон байна. Их баяртай байна. Үйл ажиллагаа зохион байгуулсан орчуудын хэвлэлтэй маш их баярлалаа. Одоо тураас бид нар чинь байнга ингэж гарч студент явж биерээ халааж, гараа халааж ингэж байгалийн сайхныг зурах хэрэгтэй гэдэг. Ер нь бол энэ зорилготой ингээд бүгдээрээ нэгдэж маш гоё үзэлтэн нээсэндээ маш их баяртай байна. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. За өнөөдөр их гайхалтай өдөр болж байна. 48 цаг гэсэн энэ хөтөлбөрт явж байгаад их явсандаа их талархаж байна. Айгүй олон нөгөө өмнөх болон шинэ залуу уран бүтээлчнэр хамтдаа явсан нь өөрөө айгүй чухал байлаа. Миний хувьд бол олон хүмүүстэй танилцлаа. Тэдний уур амьсгал энэ одоо урлагийн гоё тоогоо урлагийн энэ хүрээлэлт ингээд гоё гүүр болсон, гоё арга хэмжээ болсонд нэг талархаж байна. Үнэхээр одоо зөв ажил хийсэнд нь аюу баяртай байна. Тэгээд бүгдээрээ өнөөдөр үр шимээд одоо дэлгэж тавиад видео үзүүлээд олон хүмүүсийн үдийг баясгаад аюу аз жаргалтайгаар энэ өдрийг өгтөж авсантай талархаж байна. 48 цаг бид нэр 2 дахь аялалд нь явсан. Тэрэлж рүү явсан байгаа. Тэгээд бид хэд одоо энэ 48 цаг бид нэрийн үзэсгэлэнгийнхаа нээлтэн дээр ингээд ирээ зөксөж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд манайхан цаашдаа явуулах 48 цагийн бид нарт бүгдээр явцгаагаараа гэж хэлсэн тий. За тэгээд 48 бид нэр маань бол одоо нийтдээ бол одоо 2 сар орчим үргэлжилсэн байна. Би тэгээд бас 48 бид нэрийн одоо анхны оролцогч байгаа. Говьалтай аймаг руу явсан анхны оролцогч. Тэгээд энд одоо оролцсон бүтээлүүд тэгээд 4 бүтээлээр оролцсон байна. Тэгээд энд одоо ингээд нийт оролцсон уран бүтээлчдтэй уран бүтээлд өндөр амжилт хүсье. Бас багтаж явсандаа маш их сэтгэл хангалуун байгаа. Тэгээ миний хийсэн судалбар гэх юм бол аглаг бүтээлийн хийдий хүрдтэй хэсгнээс цаашаа харахаар байдаг хадыг шууд нөгөө баримлын шавраар релеф маягаар шавж хийж анх удаа үзсэн тийм маш сонирхолтой байсан. Тэгээд хүрдэн хад гээд нэрлэлсэн тий. Миний хувьд бол маш сонирхолтой гоё аялал байсан. Тэгээд дараагийн 48 цаг хэлнээрт та бүхэн уран бүтээлчд минь өргөнөөр оролцоор маш сонирхолтой гоё аялал байдаг шүү гэж хэлмээр байна. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Тэгэхээр энэ бол бодит одоо үйл ажиллагаанууд айгүй их сайн болж байна. Яг тэгэхээр ерөнхийдөө ажил ихэнх ингээд ихэнхдээ яриа болоод өнгөрчдөг тал байдаг шүү дээ. Гэтэл энд бол яг практик дээр ингээд амьдрал дээр яриа биш үйл явдал болоод те энэ нэргээд дүгэн цэгнэх юмтай харах үзэх юмтай энэ бол оюуны баялаг бүтээж байна. Бүтээж чадчихна биднес те. Энэ оюуны хөдөлмөрийн чинь олон янзаар үнэлдэгсэн нөгөө бит бус өв, бит өгөө те. Биднээс л бит өвдөг бүтээдэг хүмүүс аахгүй. Бит. Бид дараа өөрсдөө байхгүй болсон ч за энэ биднээсээ бүтээсэн ингээд өөрд нь гэдэг. Тэгэхээр энэ үзэсгэлэнгийн цаад мөн чанар энэ юм байна. Носон зулмал гэж ярих юм уу да тий яг юм хуурай аргаар газар дээр нь хийсэн этүүд. Маш богино хугацаанд ингэж гоё ойр дотн болгосон. Тэгээ маш богино хугацаанд маш олон бүтээл гаргах тэр одоо гоё сэдлийн төрүүлж гисэн тийм байна. Миний хувьд бол үнэхээр баяртай. Одоо ингээд үзлэгийнхаа нээлтэнд ирэхэд нөгөө бүгд ингээд тэр үеийнхаа ингээд гоё дурсамжуудыг ярьцгаагаад хэрвээ би нэг өөрийнхөө уран бүтээлийг хийсэн бол миний тухайн хүн яриа шүү дээ. Тэг чинь олон хүний энэ олон одоо 100 гаруй бүтээл тавигдсан юм шиг байна. Тэгээ энэ бүхэн чинь одоо нэрээ тэгэхэд ингэжсэн гэд тэр гоё сэтгэмжүүдэд хуваалцаад үнэхээр гоё тийм аз жаргалтай гоё гэгэл үзэсгэлэн гаргасан байна. Тий бас энэ надад айгүй сонирхолтой шинэ юм энэ Түмэн жаргал гээд манай энэ үзэсгэлэн авч явсан менежер эмэгтэй энэ яг энэ өөрийнх нь гоё сэтгэмжийн одоо энэ яруу найраг гоё шүлэг байгаа байхгүй энэ шүлгнүүд энэ үнэхээр гайхалтай. Энэ хараа эма бодлоо тэр замыг арилгахыг тэр гэрлийн шонгуудыг арилгахыг гэл. Зүгсэн мэтгэл хамттай алдаа нулимстай инээд эрт таньсан олз элдв мэдрэмжийн цуглуулга айман дэм шиг алаглана. Өөрт чинь үлдсэн зүгсэн мэтгэл
өрөөлтч нь үлдээсэн зүсэм дурсамж эхлэн бүгд өглөөнөөс төгсөн бүгд нэг агаарт хайр ивэл өнөр дурсамжаа хувааж өгөөд харин гагц өөртөө л үлдээ зүсэм итгэлээ. За та бүхэнд энэ өдрийн төргий. Тэгээд 48 цаг бэлнээрээ маань нэгдсэн үзэсгэлэн яг энэ цаг мөчид орчууд эвлийн арт гэлбрээд нээлттэйлээ. Тэгээд нийтдээ бид нэр 70 удаагийн аяллаар маань 5000 км-ийн аялал хийчихэж тэгээд 90 орчим уран бүтээж давхарсан тоогоор оролцсон байна. Энэ цаг мөчид энэ үзэсгэлэн маань бүтээлсэн халуун дулаан уур амьсгалаар бүтээлсэн уран бүтээлээрээ оролцож байгаа бүх уран бүтээлчтэй дахин талархлаа илэрхийлье. Ер нь бол бэлнээрт явж ирээд энийг богцоо задлгүйгээр ихэвч уралдаа үлдчихдгэлдээ судалбар зургууд тэгээд судалбар зураг яагаад онцлог гэдгийг бол одоо юу гэдгийг энгийн үзэгчдэд тайлбарлавал яг тэр байгалийн чимээ, байгалийн өнгийг байгаль дээр нь очиж өнгө тавьж байгаа, зурж байгаа, судалж байгаа. Өөрөөр хэлбэл байгаль зураач хоёр хамтарч бүтээж байгаа юм уран бүтээл юм л да. Фотоноос хараад зурх бол ямар ч юм амьгүйч гэдэг юм уу, дүлээч гэдэг юм уу ийм мэдрэмж өгөөд идэг. Тэгэхээр тэр байгалийн тэр өдрийн нарыг, салхийг тэр өдрийн шуудын жиргэнийг ч юм уу тэр чинь нөгөө нэг зураач хүний сэтгэл хөдлөлд бас чухал өөрөг үзүүлдэг Тэгэхээр ингээ хамтдаа бичиж зурсан бүтээл нь амилна гэдэг нь өөрөө судалбар зургийн гайхамшиг юм аа. Би хэлэх дуртай нөгөө нэг юм ангахаараа бид нар юм зүрхний бичлэг хийлэгдэж штэ. Тэр хүний яг тухайн моментод байгаа мэдрэмж, биеийн температуртай ямар байгааг илэрхийлж байгаа. Ижилхэн байгалийн яг тэр үеийн хэмнэлийг бичиж авч байгаа учраас зураач уран бүтээлч гэхээсээ илүүтэйгээр энгийн үзэгчдэд маш өвөрмөц мэдрэмж өгнө маш юм дотн дулаан тэгээ олон өнгө олон зохиомж тэгээд автагдахгүй олон мэдрэмжүүдийг бол эндээс үзэгч та бүхэн авах боломжтой.